Шанхай хотын байчуу цахим худалдаа олон зүйлд технологийн шийдлийг ашиглан хүний хөдөлмөрийг хөнгөвчилж, явдалч хэрэгдлүү ай тухтай амьдрах боломжийг бий болгож байна. Өнөөдөр хятадын альч гадраас цай хамаарахгүй дэлхийн нэрте брэндэр хувцаслахаа зөвхөн хувцлаа зогсохгүй амьдрал ахуда хэрэгтэй эд зүйлсийг худалдан авах боломжийг байчуу цахим худалдаа бүрдүүлжээ. Ингээтээ брэнд бүрийн тоогоор цахим болон TikTok Захим хуудас нэг ажиллалж, захим худалдаа авалтын оновчтой зөв зохион байгуулах, худалдагч, худалдан авагчдад сэтгэл ханамжтай үйлчилгээг үзүүлэх мэрэгчлийн тогтолцоог бий болгож чадсан байна. Үүнийг Kwangju City-ийн Room-o-moo гөр нэрэлсэн студийн үйл ажиллагаанаас харж болно. За хятад дууран гэдэг нь агуулгыг гилтгдэг бол моомоо гэдэг үнсийг утгатай. Өөрөөр хэлбэл аль аль нь талын хэрэглэгчдэд теэмэл халуун дотн хуртан шуурхай үйлчилгээг технологийн тусламжтай бодтоор үзүүлдэг гэсэн үг. Энд өнөө өглөөний байдлаар 30 гаруй хүстүүд зэрэг ажиллаж шууд нэвтрүүлэг явуулж байна. Ажил нь өглөөний 6 цагаас шөнийн 24 цаг хүртэл үргэлжлүүлнэ. Ингээдтэй 2 ээлжир ажиллана. Шууд нэвтрүүлэг явуулах өрөөний зохиомж, үзэгчд боיו, худалдан авагчдтай шууд хийх холболт зэргийг тусга мэдээллийн технологийн инженерүүд гүйцэтгэдэг. Мөн судалгаа шинжилгээ сайжруулалт хийх 200 гаруй IT инженерүүд бид эдгэлхийн нэртэй 120 гаруй брэндтэй хамтраа анжилтдаг. Ингээдтэй бүх зүйлийг мэрэгжлийн өндөр түвшинд хийхийг хүсдэг. То хөдөлгөгч нэрийг сонгоовч сургуж дадлагджуулна бидний дадлагджуулсан хөдөлгөгчдгийг брэндүүд өөр өөр бара бүтээгдэхүүний онцлогт тохируулн дахин сонгож шалгалгуулна мөн хөдөлгөгчдгийг гоо сайхны хувцасны цаг цүнх үнэт эдлэллийн гутал пүүзний г.хчлэн төрөлжүүлдэг Та бүхэн сошиал сүлжээний одоодгийг харж байна. Нэг од хөтлөгч гэхэд сайн даагчтай. Гэхдээ энд хөтлөгчийн даагчаас илүүтэй брэндийн даагчдыг нэмхийг зорддог. Мон хөтлөгчтэй зэрэглээр ангилн тухайлбал улаан өнгийн хөтлөгч Дэйд зэрэгэлт багтдаг бол хүүхэнгийнх нь ямарч төрлийн бүтээгдэхүүнийг сурталчилж болох нэвтрүүлэгч гэдэг юм аа. Манай та хамтрахаар шинээр нэгдсэн брэнд эдгээр хөтлөгчтэй сонгоод энэ бүх зүйлийг цогцоор нь хийхэд тууштай байдал ним чухал айсан. Энд мон гэрэл зургийн студ ажилдаг нértэс сэтгүүлийн нүүр хуудас энд авсан зурагаар бүтдэг байнэ. Өнөөдөр Шанхайд ирсэн хүн бүхэн хиймэл оюун ухааны хоолны газраар үлчлөөхийг хүсэж болчоо. Ийм хоолны газар 2021 -20 онд Шанхайн Хунчао уу гудамжинд би болсон. За робот тагаачтай нийтийн болон хятад хоолны джорыг дата платформор дамжуулан суулгаснаар 1 клик 2-3 минутад бэлтгэж хийж байна. Мөн робот тагаачтай дуу хоолоогоор харилцаж хүссэн амтлаагаар захиалах боломжтой юм. За робот тагаачийн бэлтгэж хол 13-аас 18-ны үтэв Ишан Ишан хиймэл оюун ухааны ресторан хүний хүчийг хэргэлдэггүй. Робот тогоочыг хэргэлтэх үүгээрээ концлог уунд дотор маш олон төрлийн хоол хүнсний бүтээгдэхүүн байдаг. Урьдлын төрлөөс эхлээд хядтын онцлогтой хоолыг хийж чадна. Хиймэл оюун ухааны ресторан хүний хүнсний аюулгүй байдлыг дээд зэргээр мөрдөж ажилдаг. Үүгээрээ бас их онцлог хүмүүст эрүүл аюулгүй баталгаатай хоолыг бэлдэж өгөх нь энэ ресторанны үүрэг юм. Хийх хоолны төрлөг 3 хэсэгт хуваадаг. 1-р дугаард урьдлын төрлийн хоол, 2-р дугаард хядтын хоолны тасг гэж би мөн хөлтөөсөн холыг халааж савлаж уудалж өгөх хэсэг ажиллаж байна. Робот тогоож гурилзуурч, тасалж, хэрчиж чанах, гурлаа аяганд хийх зэрэг ажлыг гүйцэтгэн мөн аяга хурааж үлдгэдлийг хуурай нойт норн ангилан хаях робот ажилтanч бас би. Хэдд тоолны таньхимд 8 их төрлийн гэж хэлдэг энэ бүгдийг хийж чаддаг олон төрлийн робот энд ажиллаж байна. Туслах ооны газар өдөрт роботогооч 1500 хүний хоол хийж байна. За Шанхай төвтэй тус ресторан хүн ам ихтэй Чиндао Ханжоу зэрэг 6 салбартаа салбараа нээсэн юм. Үүнээс гадна зоогийн газрын гадна ухаалаг зуушны машинуудыг байрлуулн, цахин мөнгөөр тооцоо хийх ахмдууд хөнгөлөлттэй үйлчлүүлэх зэрэг үйлчилгээг нэвтрүүлчихэ.